За одоо авар нэгэндээ гэж ачсан юу хэлчихсэн. Игшгийн нүрийг би бодохоор болсон. Өнөөдөр Яана одоо. Бит хоёр хосуудын хийдэг makeup by make makeup by boy гэж makeup by boyfriend гэдэг челленжид нэгтгэр шийдсэн Bye. байгаа. За за за. Надад бол амар олон төрлийн будаг байна. Энд нэг юм будаг байна. Бүгд будаг настай. Энд бас нэг будаг. Надад нэлээд олон юм будаг байна. Будаад Жоохон будаад яргалмаар байна. Би яргалаад шиг. За ингээд сайхан төвчт юм байна. Би тэгээд чамайг гайгүй будаж өгсөн юм чинь чи. Би яг адарч мөр гараа оруулж ингээд. Үгүй ээ гүү гүү гэх юм Тийм үү? бол чи чадахгүй За, байж тэгэхээр чи би. Одоо нэг аим шиг нэр гардаг шүү дээ. Ингээд ингээд би чам барьцаалсан юм шиг баахан ингээд утга мутгаар өргө тавьчихсан. Хошин хошин зураг болчих шүү дээ тэгэхээр би. Надад жоохон гой бодон зэрэг эмхтэн юм чинь бас. Энэс чалк жоохон чалк жоохон чалк жоохон чалк жоохон. Хамгийн түрүүнд одоо ойлгомжтой. Манай эмхтэйчүүд одоо манай бай ааш. Тэгээ пудр тавьдаг байгаа. За юм пудр биш. Зэвсэг шиг бүр. Зэвсэг ч шиг ёо. Гурван үйлдэлийн систем те. Йоо, эмхтэн хүнд бол бас наашлах байх та. Эхлээд би одоо яана. Нүрийн пудрдэж өгнө. Энэс тус төрчихнө. Тэгэхгүй Түрхээгүй. би яаж мэдэх юм. Манай одоо энэ нүрийн пудаг бол одоо усан сүртэй. Тийм угтаас сүртэй. За. Сайхан будаад өгнө. Дартын. Дарж байгаа. Би зүгээр гараа. За ингэ сайхан үг. Чи бас яаж юм чи юу юм бэ гэж. Чи надаас бодсон шүү дээ. Тэгээ бас хантаг бодсон бас арай игээсэн юм байна. Тэгээ ширүүн чигтээ инээгээд шүтэж бүрдэх гэдэг. За ингэ. Энэ гарахгүй байх юм. Гарч байгаа болов. Дарахаар арна шүү дээ. Дарахгүй. Аа тийч. Энд чинь арай. Яг л пудрын үсэг тавьчих. Үсэг тавьчих. За тийм юу ярьчих вэ? Төрөгчтэй. Чи ямар замаас ярьж байгаа юу? Би одоо ямар ёо юу юм бэ? Бодож мадах чинь. Чи бар би гэж чи өөрөө. За ингэ. За, ёстой харин гигт будаа шүү. За за. За энэ одоо ингэ буцаад. За за. Наадах чи хийхгүй. За ингээд. За пудрччлээ. Маш хартай. Ёо. Яг яг тараасан байх хэвээр. За. Худлаа юу ч үгээгүй. Би наадны чи агталтан Аа. будаг байгаа байхгүй юу? Аа за. Аа, Аа за. Гурван үйлдэлийн систем те. А, хоёр үйлдэлийн систем. За наад чи. Юм хэцүү байна. Үгүй. Уран зураг зураач юу чи? Уран зураг чи хошин зураг. Хүү нэг тод будаад ах шиг санагдах юм. За жоохон жоохон ингэ ингэчээд байхгүй юм бас. Хамаагүй төрөх юм. Сайхан усгаад. За одоо энэ юу? Наадах чи юм. Ээ, Нүдний ба. контур. За за энийг өстэй амар холоор тавихгүй бол нүдэр хийж. За чи зүгээр битгий хөдлөөрэй заяа. За. Энэ яг бүр нэг зураг нэг зураг гэсэн юм. Үгүй би өөрөө л мэдээд зурсан юм. Зурсан байдаг. Өөрөө л мэдээ одоо. Үгүй. Ийм аа. Арай л Би нэг гэдэг. Энэ үсэг гараад юм шиг. Үсэг дагуулдаг. Гурав дахь. ёо. Хан би яг юу болж байгааг мэдэхгүй л шүү. Юу зураад юм бэ? Ийм байдаг үгүй. Нэг юм харис нэг юм огтч юм туссан байдаг үгүй. Нүднээс илүү гэдэг гурав дахь. Манай нийт огтод гэж. Юу яа. Ой ячваа. Юу Зураад байна. За наад чи яг болсон чи зүгээр харин. За энэ энэ болсон. За. Яг голоо төгшнөөс яг юу гэж ингээд нүдч явсан. Энэ хоёр тэр юм гурав дахь зүрсэн. Гэтэ амар жижигхэн зурсан би. За. Ажиг за чи цуг. Аа чи өөрөө л мэд. За. Хар юм чи жоохон бараан дуу гэж байна. Ээ хүүр юм чи юу юм бэ штэ? Ягаан юм биш. Би өстө ягаан өстө дургу байхгүй. Йоо ёо хүрээ нүд цогцтой. Цэнтэй. энэ л шүү дээ. Ой гарч байхгүй. Галгүй тийм би. Ийм амар урдаас тавьдаг байхгүй юу? Аа. Одоо би нэг над чинь Ва халуу болчихсон. Нээсэн чи давхраад дураад болсон ш. давхрын нотлсон. За ингээд. Энэ бол одоо нүдний нэг юм төлөвшөө тий. Тий тий тавьж байгаа. За нэг. Би ч уг Чи баг ингэж тэнд тавьснаас өөр аргаар тэнд тавьбал арай гоё тавих юм уу? Ингээд. Тэгвэл ямар юм бэ? Дараа дараа чи бас манай челленж болж байгаа юм айл болох аа. Найз их гоё бодлоо байна. Тийгээ энэ сандарч бандраг би ч муу болгоно за харч. Чи намайг ямар Ингэж юм өстой байж бодсон шүү хаач. уруул мурал ялбаар гаргасан чи. Би араас юм бодсон биз дээ. За болсон. За. Болсон тийм болсон. За. Энэ болгоомжтой явах хэрэгтэй гэдэг байхгүй юу? Хөмсөг дарваалагч. Дарвайлгагч биш ээ. За. Сурмуус Чи нүдэ ансан дээр юм байна. За. Тэгэхээр чи инк инк юм уу? Гөө наач юу наач минь хийчих юм бэ? Ингээд дээш харж ий. За тэгээд Йоо чи мэдэн. Хийч өгнө. Хүрээ. Ам гэдэг юм уу нэ? Яг яах гэдэг юм бэ? Доош доош. За. Доош арга ус хийхгүй. Хатаад байна. Юу гэж хатчих. Доош харалта. Доош харалта. Чи надад дахиад дүүртэй. А дүүрч байгаа юм юу чи? Оо чи хөмсгөр өргөжлөө штэ. Йоо. За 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 за. ёо. За энэ юу вэ? Байж би хараадах юм. Энэ нэр юу юм бол? Оо. А хөмсгнийх юм байна. Аа. Энэ харах. Аа за. Сүн сүн юм сүү те. Аха тэгж байгаа. Хөмсөг үү? Аха хөмсөг. Чи сайн миний хөмсгийг бодаагүй мó? За. Наа чи чи зүгээр. Би та өөрийгөө харахад юу болсон байх вэ гэж. Үдсэн хүмүүс за ганаа бол нэрээ бас мэдрэмжтэй залгаамаа л гэж бодох. Надад бодлох бодуулахыг бодох эсвэл ганаас стайл саланга байгаа. Би өөрөө бит бодож өгнө. Гэтэ урьдчилж цаг авахгүй Цаг авахгүй болохгүй. Шинэ жилийн бодол тийм. Үзүүлсэн. Яа, юу болоод байна вэ? Йоо. Айц хүйц. Чи яг анх удаа өөрийгөө бодож байгаа юм шиг л болгочлаа би ч юм. За. Ойлгомжтой. Энэ яаж Ой, юм бэ? дээр- Аа дээр за дар- за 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 энэ хараа. Энэ Чи бураад энэ юу шиг санагдаж байна. биш ээ биш. Буруу тал руу наруулчихсан. Заавал юм. За тэгвэл чи аваач шүү дээ. Ингэж юм. Зүгээр ингэ зүгээр ингэ байж. Зүгээр зүгээр. Би ч юм солонгос дээр яг боддог. Ингээд солонгос дээр ингэ тэгсэн. Ингэ бодсон. Би шиг үү за. Чи чинь ихтэй өөр зүйл байж боддог. Наад чи найд илүү гаргав. Санаагүй бодоод байгаа цааш. Илүү гарч юм уу? Жок шиг. Яах юм бэ? Яах юм за. Чи яг илүү гаргаад юм аа. Йоо. Чи жил надаа ингэж ингэж байгаа бодолтой. Йоо. Чи надад уруулж чангалаа чангалаа. Уруул явж бодчих юм уу? Тав ингэ яваад. Уруулны болж ингэж Уруулж байгаа бодчих мөч мөч болмоор. Шүтээ чи бодож шүү ястаа. Гардгүй. гардгүй байж чи за. Чи би нийлүүлж авах гэсэн юм шүү. Болсон болсон. Айгүй. За За хамгийн сүүлийнх. Энэ надад таалагдчихна. Ингээ. би хурдан шиг өөрөө талентаар манана ёо. За хамгийн сүүлийнх. За энэ юу вэ? Аа. Энэ хөрх юм юу вэ? Уруулын бодог байна. Биш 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 үү? биш юу гэж уруулын бодог хаа. Надад чи хацар өнгөлөгч. А тийм үү. Тосон хацар ээ бити Оо, харин тийм ээ, бодог тийм ээ, бити тийм ээ. гарн дээр юм. За. За наадах чинь төрөх юм бол чи яг Орос Google шиг болох гэдэг. Гэтэ яг би чамаг одоо тарааж өгье дөө. За гайгүй Инг. будаарай ёо. Анаад чинь яаж хэвтэй юм бэ? Ингэж юм. Уруул бодоод байна да. Мөнгө сүг хэлээ. Чи өөр бодсон яхасан чи харахгүй харахгүй. Жахан. Гэвч та. Чи нэг анаа бэр гэдэг. Тэр чи нэрээ хацар дээрээ Тийм. тийм. Ингэж байна ингэ. Гардгүй маань чинь сүртэй. За за за. Хацар бол лавэлчтэй байна. Яг энэ хоёр дээр нэг багад байхад ингээд хоо гэж нэг тамга дардаг байсан шүү дээ. Нилээж лээ. Тэр шиг. Яач. Чи чи эн чинь яач. Яач чи гэж. Багтчих. Багтч чи. Багтчих. За наадах чинь контр за. За би ингэж. Энэ ихтэй зүгээр баг. Юм зүг бичиг бичиг гаргасан юм. Хөөе хөөе харин контр бидээ. Амар. Хүү яг гэдэг гарчлаа. Уучлаарай. Чи үлүр дээр л айгүй төлхөө ажиллаж байна тий. Тэгэхээр чинь дараа бодож үзүүл үзэхгүй амар тодорхой. За за. Наадах чи болсон амгалттай гэж тий. Аа за за. Юу аа за гэж би угаахаар ойлгохгүй юм шүү. За. Аа, үгүй юм байна. Easy remove. Аа, окей. Амархан. За ингээд хар. За ингээд ганагийнхаа нүүр будалтай одоо мэрэгжлийн гоо Бас хэдэн жил нүүр ам будлаа. Одоо талент хардаг байгаа. Чи жоохон байж харахгүй. Тэр тэр өө энэ хараа. Одоо харчи. А наадах чи угаасаа ингээд салдаг байхгүй юу? Тэгээд өмнө их шиг намайг яаж будсан та нар мэдж байгаа. Тэгээд энэ удаа ингээд би их шиг будлаа. Тэгээд хичээн байж будлаа. Би ерөөсөө цамаан зэгсгүй амар хичээж будлаа. Тэгээд дэнслэн эдтэй. Би одоо өөрийгөө арч болно үстэй. Юу болсон байгаа л гэж яхаа айцтай шүү. Хүй би энэ дээр л би энэ дээр л алдаа гаргасан бол сарин бусдаараа зүгээр байгаа шүү. Шүд хүртэл модоо хийцээх юм чи. Хөмсгч мөр яг хамгийн Газар юу юм? харин тийм ээ наадах чинь өстэй. Би энэ энэ хацар өнгөлөгч гээд энэ энийг өстэй ашиглаж өстэй үзээгүй юм байна. Ашиглаж үзээгүй юм байна гэж. Ямар тийм. Ашиглаж байгааг харж байгаагүй юм байна. Ингэж бодоод байгаа энэ. За наад чи харин зүй байгаа үсттэй. Намайг нэг нэгдүгээр курс ороход нэг охин яг ингэж боддог байсан юм ингээд. Бүр ингэж ингэ гурвалжин гаргаж ирсэн. Йоо энэ арай тэндний гэхдээ гана би чамайг арай чи юм муу бодож өгөөг штэ. Нэг дүүсийг харьцуул яриа заяа. Йоо. Чи дээрээсээ энэ дээр л алдаа гаргачлаа. Тэгээс бол яг наач зүгээр байсан. Анабелт би зүгээр дараад. Үгүй гоо хөө нэрээ. За за за. За тэгээ бид хоёр энэ challenge д нэгдлээ. Сонирхолтой юм байна. Найз залуу найз охиноо будах challenge те. Тэгээ би найз нь найзаагаа будлаа. Найз залуу нь тэгээд найз охин арай л өөр будах байл гэдэг. Гэтэ би бол амар сэтгэл гаргасан. Бодож байгаа. За сэтгэл гаргасан. Одоо энэ уран бүтээлийн харж байгаа бах. Гайхамшигтай. Яа тийм яхаа яхаа. Өнгөрсөн удаа ялт чи өөр юм жоохон чангалаад бодсон юм л та. Тэгээд хариугаа л авч явах шиг юм. Хариугаа авчлаа л та. Сайн байж. За тэгээд дараа дараагийн challenge тэй хэдүүлээ. Уулзцай гоё гоё challenge хийх байхаа гэж би бодож байна. Silky Girl-ийн бүтээгдэхүүнүүдтэй танилцлаа. Өнөөдөр манай ганаг миний нүрийг ийм гоё болгож өгөхөд тусалсан Silky Girl-доо баярлалаа. Баярлалаа. За. Дараа дараагийн challenge ээр уулзлаа. Түр бай.